Та 41 жил шоронд суужгаад оны өмнөхөн гарч ирсэн. Тэ. Яагаад та энэ олон жил шоронд суусан юм? Яа та энэ олон жил шоронд суух асуудалч 90% нь хов хөнийс болж шүү дээ, тийм ээ. Нэгэнт та хийсэн хэрэгүүдийнхаа ялыг өөрөөд гараад ирсэн юм шүү дээ. Одоо яах гэж ярилцлага үгүй гэж хандж байгаа юм. Гэхдээ би одоо хийсэн үлдсэн хэрэгнтэй ял шийтгэлээ бол идэлтсэн. Ер нь өөрөөр хэлбэл энэ 2014 оноос өмнө гэсэн үг шүү дээ. 2014 оноос хойш ял шийтгэлийг л би ярих гэдэг юм. Шарангийн нөхцөл яг бодит байдал дээр ямар юм? Шарангийн нөхцөл бодит байдал дээр биш дээ. Яг та яг 40 хэдэн жил ингээд тэнд байсан л та. Гэхдээ өөр одоо энэ жирийн иргэний амьдрах нөхцөлийг мэдэхгүй ч гэсэн тэ. Ямар зүгээр шудрах хэлий заа юу. За. Шарангийн нөхцөл биш үү? Энэ наранд гудамжинд нэг юм байшингийн булан муданд хогийн савмаг дээр хэвчих байгаа уу гэж шүү дээ. Тэ? Энд би ярьж байгаа шүү дээ. Шарангийн амьдрал тийм биш. Шаранд чи цагаан давуутай орон дунд нь. Чиний цагаан давуу халуус нугаад өгч. Хөөе, өсч урагцсан байна, өсөж наваад өгч. Хомс ч нургацсан байна. Тэр нийгмийн ажилт туугч орж ирээд үчин шүү дээ. Ариун зөвөр соёлын тогтолцоо гэдэг шүү. Үгүй ээ. Чиний хомс ургацсан байна. Хомс аав. Ахгүй л агч чи шүү нөхөр. Дор навна. Энэ ахгүй нөхцөл биш юм уу? Тэ мэ? Хөөе, хоолндоо ороорой гэдэг. Дуудаад хоол өгч хэвч. Одоо. Одоо? Одоо цанд ямар байна? Тэндээс гарч ирээд жирийн иргэний амьдралд. Одоо харин би бутар хүн нийгэм шинэ гэж яриад байгаа шүү. Би энэ барыг нийгэмлэхгүй юм шүү энэ. Одоо чиний миний гэж ярьдаг ч биш. Энэ нийгэмд нийгэмшгүй шүү. Би одоо ингэж байна. Би гэртээ сууж байна. Би түрүүлж шүү 140,000 төгрөг авдаг. 140,000 төгрөгний нэг халамж. Орох байгууллагын ажилтнууд над бүтээж өгсөн. За. Байна хавсан төгсөн. Би яаж амтрах юм одоо түгэл. Юу идэж уух юм? Юу идэж уух юм? За. Тэ мэ. Нөгөө 150,000 төгрөгний байна хавсан төгөхгүй байгаа 140 гэхээр. Уу ажилт орыгээд одоо таны насны үнийг ажилт авахгүй шүү дээ. Хаана ажилт авах юм? Хаана ч авахгүй. Би байх тухай сайхан залууч бол ажилгүй байна шүү дээ. Та нэг нүггүй хэлэхэд юу нэг хорхонгаас гараад ирсний дараа өмнө хам ял эдэлж байсан ч гэдэг юм уу тэтгэх юм өрхөө хүмүүс холбогдов. Холбогдох нь байх юм би маш их олон хүнтэй уулзсан. За. Тийм. Тэг би нэг муу дугаартай тэгэл миний дугаарыг ханаас сольж тэг нэг нэгнээс сонсд юм уу. Ер нь надтар жишээ. Нохороны нийгмийн ажилтан ч юм уу. Нэг өрхий эмчч байд юм уу. Тийм хүн надтай холбогдоод манай хоронд байт юм байна. Хич болохгүй шээ. Өөрөөр хэлбэл төр юм багвалгаас. Засаг захиргаанаас. Би годомжинд хаягдчихсан. Харин нөгөө годомжинд ажилгүй тэнцэгөө шоронгоос гарсан. Амьдрах харгаа олохоо байцсан. Магадгүй дахиад гэмтэр үүсгэж бэлэн болцсон. Өөрөөр хэлбэл энэ ч нөтэй ерөөс нэг нэлээд шээ. Тийм ээ. За, аль хоёулаа ингийа. Бараг миний амыг сонсох гэж саакаха яах вэ гэж. Ингэж ярьж байгаа бол надад зөндөө баг. Би нуух юм баггүй.